Жилдээ 4000-аас 5000 хүүхэд чингэлтэй дүүргийн эмнэлэгт хэвтэн эмчилүүлдэг. Оргил ачааллын үедээ 75 ортой тасагт 210 хүүхэд хэвтэж байжээ. Коридороороо гудас дэлгээд хүүхдэд авдаг тухай эмчнэр хэлж байна. Ийм л ачаалльтай тасаг нэг ч гэсэн өрөөг хүүхдийн сэтгэлд нийцүүлэн тохижуулж өглөө. Хүүхэд бүр тоглох хэрэгтэй, өвдсөн хүүхдийг эмчлэх ганц зүйл бол тоглох, сэтгэлийг нь сэргээх явдал байдаг. Энэ ч утгаараа хүүхдүүдийг саатуулах тоглоомын өрөөг санхүү эдийн засгийн дээд сургуулийн магистрийн ангийн 20 гаруй аяутнуудын хүү тохижуулан өнөөдөр хүлээлгэ өглөө. Ерөнхийдөө энэ чингэлтэй дүүрэг маань 180 мянган гаруй хүмүүс энэ эмнэлгээр үйлчлүүлдэг. Тэгээд үүн дундаас ерөөсөө 75 ортой хоёр тасагтай. Тэгээд энд байдаг хүүхдүүд маань мэдээж манай эрүүл мэндийн байгууллагын төсөв ямар үлээ. Хүүхдүүдэд маань яг зөв тухтай тоглоод тэ эрүүл байх одоо эрүүлжих тийм нөхцөл боломж мэдээж айгүй баг. Дээрээс нь хүүхдүүд маань өөрсдөө ингээд нөгөө айгүй аз жаргалтай тоглоод ингээд байж байгаа юм бол халуун дурлалаа уур амьсгалаар урам зоригоор хурдан идэх байхаа гэсэн үгнээс бид нар яг хүүхдүүдэд дэмжиа. Тэгээд дээрэс нь бид нартай хамгийн ойрхон байгаа энэ эмнэлгээ сонгож авъя гэдэг энэ эмнэлгийг сонгож авсан байгаа. Тэр манай 14-40-ангийн магистрантууд маань ийм сайхан ажлыг зохион байгуул санаачлаа, зохион байгуулад бичлэн хэрэгжүүлээд ийм үр дүнд хүрсэнд би үнэхээр бүхнээрээ эднэраараа бас бахархаж байна. Бас хүүхдүүдийн маань санаачлалыг хүлээж аваад ихтгэл найдвар үзүүлээд дэмжсэн чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвийн хамт олонд бас талархал илэрхийлээ. Өчигдөр томхон хүүхдүүд шагаж хараад орж тоглож болох эсгийг асуусан талаар сувилагч ярьж байна. Хүүхдүүдэд нэг удаа бэлэг сэлт өгөхөөс илүү улсын гих тодтолтой эмнэлгүүдэд хүүхдийг тоглуулах ийм өрөө нэн шаарлагтай байгааг залуус олж харжээ. Эмчнэр ч эмчлүүлж байгаа хүүхдийнхээ өмнөөс сэтгэл хангалуун баяртай байна. Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлэгтээ одоо хүүхдийн тасаг 70 гаруй хүүхдүүд хэвтэн эмчлүүлж байна. Хүүхдүүд тариа тариусны дараа гэдэг юм уу хүүхдийг саатуулах, тоглуулах тоглоомын өрөө маш шаардлагатай гэдгийг эцэг эхчүүд эмчнэр бол хэлдэг. Тэгвэл сайхан сэтгэлтэй залуус 5 сая төгрөгийн өртөг бүхий энэхүү ажлыг хийж чадсан байна. За нийслэл болоод улсын төсвөөс ийм тарианы нөөцөөч авч өгч чадахгүй мөнгөний гачаалд орсныг иргэн бүр мэдж байгаа. Тэгвэл энэ хэцүү цаг үед нөдөө олсон сайхан ажил хийснийг эмчнэр талархан хүлээж авч байна. Нин төрөнд төлөө тулгамж хийсэн асуудал бол төр одоо саатуулах за хүүхдүүдийг бол тоглоулаа чөлөөцгөр нь байлгаж явах тоглоомын өрөө бол маш их хэрэгтэй байсан. За энэ төсөл хэрэгснээр бол цааш дэмжлэгээ үйлчлэгээ явуулахад бол маш их ач тустай зүйл болж байгаа. За манай шингэлтэй дүүрэг 0-16 насны 150 мянга 50 мянга орчим хүүхдтэй. За үүний бол яг жилдээ хэвтэмжлүүлж байгаа хүүхд бол 5 мянга орчим байдаг. За өнөөгийн байдлаар бол арцсан гол улааны үйлрэл өгсөнтэй холбоотойгоор 80 хүүхэд байна. 5 орчим сая төгрөгийг оюутан залуус богино хугацаанд тусгаж чадсан. Сэтгэлийн бэлэг үнэхээр нүдэ олсон гэж эцэг эхчүүд талархан хүлээ авч байна. Дүүргийн эмнэлгүүдийн дүр төрх яг л ийм байдаг. Иймээс нийгмийн хариуцлага хэмээн ярьдаг байгууллагууд санаачлагтай залуусаа сүлгэр авч хүүхдийн эмнэлэг тийш гараа сунгана гэдэгт итгэлтэй байна.